За тэгэхээр Instagram болон TikTok дээр гадуур нэг тренд яваад байна л та. Тэрний юу гэхээр Hong Kong Iced Tea. Тэгээд биднэрт юу хэрэг болох вэ гэхээр нэгдүгээр Sprite, тэгээд хоёрдугаар Lipton цай. Зүгээр юм энгийн хар цай гэсэн үг. Тэгээд юу гэдэг энэ хоёр байхад л Iced Tea хийж уух нэ. Одоо бүгдээрээ хийдэг. Тэгээд хийхдээ штэ аян нэхгүйгээр одоо яг ингээд савтай байгаа ундаан дээрээ шууд цайгаа хийчих юм лээ. За. Хоёртхон. За тэгээд хөрөгчөндөө хийгээд хонуулна. Тэгээ хонуулаад хэдүүлээ маргааш өглөө яг ямар болж юу харцгаая. Ямар нэр? Ой нөө. Энэ л айс тий шиг мэн. Юусаж өгдөө. Зөвөр яг байхутай спрейт ууж юм шиг санагдаж байна. Йоо. 10-аас 7 оноо хөө тий. Юусо. Хүү яа өндөр. Би бол 10-аас 8 гэх юм байна. Гоё юм байна.